За юу цаана бүгдээрээ улаан гэмэр тавтай мэрэл. Тэгээ өнөөдөр хэдүүлээ цоошин тоглоом тоглох гэж байна. Яг хөөр цоошин гэ хэлсээр байгаа сурчч. Зүгээр би тоглож байгааг болохоор цоошин. Тэрнээс биш гараад нэлээ удцсан тоглоом. А одоо Don't Starve буюу одоо утгачлах юм бол одоо битгий үлсээрээ бүү үлс гэсэн утгатай тоглоом. Энэ тоглоом дээр ерөөхдөө үлсгүй байх, өөхгүй байх тал болоо. Өөр юу ч хэрэггүй. Тим тоглоом байгаа. Тэгэд хэр удаан survive хийж чадхаа үздэй юм шиг байлаа. Яруусо hardcore үхэх юм бол дуусаа. Дахиад эхэлдэг. За нэг тим тоглоом байна. Маш сонирхолтой байх. Тэгэд бүгдээрээ эхэлцгээе. Тэгээд бичлэг эхлэхээс өмнө subscribe хийж амжаагүй хүмүүс байх юм бол яг одоо subscribe хийгээрэй. За character. За gentleman scientist гинэ. Одоо gentleman одоо эрдэмтэн те шинжлэх ухааны хүн. За gentleman scientist арай хөгшин юм уу? Оо хөгшин залуу хөвлөлт аггүй байна. Аа. За бүгд өөр өөрийн жоохон нэг тийм үндсэн жоохон ролтой л юм шиг байна. За тэгээд бусад характерууд нь нэгтэйг байна. За мэдээж энийгээр л яваа да Вилсон гинэ. Окей. За бүгдийн дефолт орно явчээ. Тэ? Хүмүүс яг дефолт орно явчээ. За ингээд эхлэхэн дэ. Айгу сонин хийцтэй тоглоом байгааз. А энэ тоглоом мэдтэй мэд хүмүүс нь мэдэх бах. Би бол анх удаа тоглож үзэж чинь. Чи их юм харагдаж байна. А шин болохоос өмнө юм олж хийдэг нэ. Окей, окей. Би энэ тоглоомыг тоглож үзээгүй. Гэхдээ beginner guide-ыг бол үзсэн YouTube дээрээс бичлэг үзсэн. Яаж явах вэ beginner? Яа зүгий намайг хөөгөөд энэ удаа. За ингээ мини маптай. За тэгээд ингээд миний статус ус ингээд тоо үзүүлэлтээр харагдчихээн. За энэ юу юм бэ? Аа мөчөр төглүүлээд байна. За модны мөчөр. За энэ ч түлс байна. Энэ ч сүх, pickaxe, бүсн цажтай. Campfire, fire pit, torch. Trap гэнэ үү? Аа жижиг амттан барьдсан юм. Одоо туулаа молоо барихыг зориулсан зан юм уу те? Science machine unlock new crafting. А энэ дээрээс шин одоо энэ баг workbench юм байна л да. Окей. За хэдүүлээ явид одоо юугаа чөлөөж зөксөх одоо юм чин өдрийн цагаар өдрийн цаг байна те. Энэ ингээд өдөр нь харагдчихээн. Одоо ингэж явсараад энэ юу юм бэ? Ингээд ингэж шин богнох юм байна. 20 өдрийн дараа одоо 100 дуусах юм ба те. Тэгээ шууд өвлөлчих үү. Цэцэг авч яах гээд байгаа юм бол цэцэг иддэм байв. Иддэм үү? Иддэм биш төө цэцэг иддэм биш. Оо. Энэ юу вэ? Флинт. За зевсэг төлсөд юу нэгтчихв сайн нэг юм дуурсан да. За сүхтэй олчлоо. Сүхээр мод зевчихөө тий. Окей. Яна өдөр дуусчих төв юм анахаа. Өдөр дуусч байдаг. Ингиж болохгүй шүү. Ингиж болохгүй шүү. Юм оолж идэг үү. За миний үлсэх бас таг байна. Макс нь 150 байна. 150-с 119. Нөө fire mire н аа за torch марчин. Харахууд бол дажгүй юм байна. Хэдүүлээ санаа зовлтгүй. Адис хүүдс байхгүй. За бүрхий болчих шүү. Юу ч олж идэж амжаагүй байхад оо. Ингэж болохгүй шүү дээ. Энэ мөөг үү? Иддэм болоо. Энэ яд юм бол. Оо. Тэ энэ миний санити юм уу? Тархилах тий. Тархилах юм. Энэ буураад байна. Энэ бас мууд бол тэгэл үхэндээ бодвол. Аа за за. Campfire хийх боломжтой болчлоо. Өөс цоглуулцсан. За одоохондоо энэ юм харагдаж байгаа юм шиг яа дий. Бүр харахгүй болохоор энэ дээр очихоор галаад campfire-а барья. Гэтэ иймэрхүү бүрийн хэд байгаад хараа энэ санити унаад байд юм бах та. Нэг сони ингээ доошоо сум заагаад бах юм. Оо би энэ тэнд ой ёо. Оо миний сүх хэвдэрсэн. За сүхээ дахиад oh my god сүхээ дахиад хийх гэхлээр Флинт байхгүй. Лоун байна. Лоун гэтгэл ахтай бодвол.
Flint. Nice. Aha. Энэ жижигхэн моднууд нь хурдан унаа тэгээд ганцхан лог мог өгд юм байна. Том. Аа, ёо. Зүгий дуурсан юм байна. Юу юм бэ лөө гэж дээ. Бас айхынхаа ажгаар үе. Нэг сониулсан хөдлөд очиж чинь үе. What is that? Спир гэнэ үү? За хав арах болчихсон шүү. Oh nice. Сая юу дурсан бэ? Хийвэ. Хин бэ ой? Тат. А, ингээд гал гэрлийн нэмд юм байна. Бинт ягаад гал гарчихв? А, санитын ингээ буурахаар хи юм харж балард юм байна л да. Би юм ойлгочлоо шүү. What the fuck? What the What? Юу юм бэ сей? Зам байх юм. Энэ зам намайг хаашаа хөргөх вэ? Who are you? Pig King гинэ. За муухай өнөртэй л нөхөр байх шиг байна да. Ой ой. Яагаад атаклах гэж чинь шууд? Oh my god, энэ юу вэ? Би лав эндээс явлаа. Юу вэ? Толгой молгоогоо өлгцөн. Гаханы толгой өлгч өлгцөн. Эдэр чи өөртөө гахаа үздээ. Нэгэ гал чангалчтай гараад. Йоо, энэ моднууд яагаад байгаа юм бэ? Йоо, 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 йоо. Оо, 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 оо. Sorry seems to be. Яа тийм болоо? Болчооч. Болчооч. Хөөхө болчооч дээ. Хөөхө болж болохгүй юу та нар? За зогоос та нар гүтэхгүй юм байна. Би ямар тэнийг юм ичвэ сая. Зүг зүгэрсэн зүгийн нүрэлөө очиод гатгачдээ. Пикакс их боломжтой болчоод а болоогүй. А хоёр флинт юм аа. Окей. Тэгэд нэг флинтийг алчих. Гиснээс флинт нь одоо хаагаар өгд юм болоо. Энд тэнд ингээл гівтчихэд юм байна дээ. Энэ юу юм бэ? Аа зүгий. Йоо. Улаа мулаа байна штт. Хөөе би үлбэрч өглөө. За аз. Энэ бэри нисэд ч хөө. Найс. Энэ юу юм бэ? Ой 12. Аа чигшг. Толгон дээр цэцэг сүлжээ зүчтэй гинэ. Oh my god. Яах ч жаган. Энэ яг ямар ичэдтэй. Аа. Бухимдал тайлт юм байна. Миний санитиг өсгөн гэсэн. Оо. Та нар хэрвээ нервтэх юм бол зөө бухимдах юм бол стресстэх юм бол цэцэг сүлжээж толгон дээр тавиарай. Тин тэфлинт вэ? Тин тэфлинт вэ? За бэриг. Гол нь идэх үлсэхгүй бах. Үлсэж үл болно. Битгий үлс. Бүү үлс. Битгий үлсээрэн зүгээр юм байна уу? Бүү үлс мэс гэхээр амар тэнийг юм те. Ер нь бүү үлс. Бүү үлс. Амар эвгүй юм байна. Битгий үлс гэвэл зүгээр.
За пикаксы ямар ч хийч хийдэх үү? Кемпфайр барихад асуудалгүй те. За хоёр дахь өдрөө хийдүүлээд авчийн. Тэг ер нь хэр удаан амьдрахаал ер нь үздэг юм бэ энэ тоглоом бол. Тэ. Хэр удаан survive хийж чадах уу гэдгээ л үздэг юм. Тэг мэдээж бас зориг морилго байгалах. Янз янзын өөр төрлийн амьтад байх шиг байсан. Энтэг флинт. Ягаад флинт авах зайг болчихо? Энэ сид гэд чи. Ээ би сид идэхгүй байх юмсан уу баг. Сид идэхгүй хайсан биш. Сидийг айгуул тарьж ургуулж хүнсээ. За за сид нэг олцсон юм чинь. Дүнгэж ингээд эхлээд удааг байхад олдчихом чи дахиад олдчихвол үү те. Айгуха. За ер нь жимсээр л амьдрах юм биш юм шүү. Аа. Цицт. Ми газраад нөөрчлөгдөд байх юм те. Амир ийгүү. Би одоо өмнөх шүн хоноглосон кемпфайр дээр очиж болохгүй л дээ. Очиод нэмэргүй нөгөө нэг кемпфайр нь унтарчих юм бол тэгэл дуусчдаг бүр алга болчихдээ юм билээ. За за за. Кемпфайр аберита. За үз нөгөө нэг workbench шиг юм яаж барьна гэдэг байла. Энэ юу юм бэ? Gold nugget гэж авч дээ, чулуу гэж авч дээ. Энийг хийгээд өмсчихөө. Өмсчихэд оо ядаж жоохон protection те. Protection. Trap. Trap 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 trap. За хэдүүлээ. Тэгвэл алтын чулуугийн алах хэрэгтэй болж байна да. Одоогийн байдлаар чулуу муу алтмалт ерөөсө таарлаагүй шүү дээ. Яадаг юм бол cave ord юм болов. Юу вэ? Мэдгүй. Нүрлгүй. Эй, найс. Туула барьцсан. Одоо туулаага. Миний кемпфайр унтарцсан уу? Унтраагүй юу? Миний кемпфайр юу н хаана вэ? Унтраагүй байж гэнэ шүү. А, энийг Охо. За, за, за. Oh my god. Тэр юу вэ? Юу вэ? Атак гинэ. За, атак гэхгүй юм. Хэдүүлээ survive хийх гэж байгаа юм алдчихж байгаа шээ. Хүчүүл яах юм? Хүчүүл яах юм бэ? Хүүх, тэр чулуу алтыг нь олчихсан ямар хэцүү бай тээ. Юу тохиол. Зүйдэг шүү. Яах яа надаа зевсэг хийгээд эднэрийг алддаг болох байх л та. Үе надад тэр чулуу мулуун яагаад олдохгүй байгаа юм бэ? My god. Одоо ингэж л дахиад оройлчих юм яна л та. За яах вэ? Хад байшин байна. Бас гаханууд байна. Шуулга байна. Алцны үүр байна. За харах боллоо гэж юм да. Санити маань унж эхэлж байна. Оно но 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 но. Чи чи ямар олон за алцны үүр вэ? Өтер байшинтай алц шүү дээ бүрөө. Хөөгд байгаа юм байна. Энэ юу вэ?
мэдгүй нэг юм хай. Нэг юм хай. За. За явла явла. Авах юм авчих. Oh my god. За яв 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 яв. Зүгээр л яв. Зүгээр л яв shit. Яв яв яв. За энд амдрий. За энд өнөдөртэй амдрий. Oh my god. Oh my god. Ирээд байгаа юм шиг тестээрээ. Би гига оронгууд би очиж чадаараа тэднийг зүгээр хатгаж үзнэ. Үш энэ баригдах болцсон. Дахиад энэ юу юм бэ? Голден биш байсан юм зөвлөг гэж. За за за. Яа, нааша. Хуй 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 хуй. Лоун цус нөхт юм байна. Би лоунга болгоод үтчихгүй. Болгоод үтчихдэг гэж. Гурав дахь өдрөө survive хийж ийн бид нэр. Шин унтна гэж юм байдгүй юм байна. Эсвэл армор хийгээд унтчих юм болоо. Энэ томатик юм гарах гэж нэлээд зөхөх бах та. Яг нэг цохилт 1% гэвчт юм биш сүхнийх нь цуснаас. Ба алцсан. Яа. Ий, үхлээ. Сүүлчийн ганц дээр нь арай арайчтай бас. Monster meat. Итти болоо яа гэмэл нэг л сิจг хийх юм. За, аалзны тор авцсан. Чулуутай. Оо, энэ мод ургуулчт юм байна. Энэ үнсийг хайчи. Мод ургуулт юм биш төй. Юу вэ? Задалтаад байгаа юм уу? Ой, мэлхийн үт чи бас тэгж байгаа дгүй үлддэг гарууд байна уу? Аа? Аюултай юм байна. Зүгээр мэлхий биш юм байна уу ийтер чи. Охоо, ертөнцийн төгсгөл дэрчтэй гинэ. Ааха. Та би ер нь ийшлээ да. Ямар сонио нэг тийм харанхуу өдөр вэ? Лоун чин бас лово цус нөхөж хоол дүрүүд юм байна. Сайхан л хэдвэн. Лоун бол болгож хэдвэл бүр сайн байж магадгүй юм байна. Дараагийн удаа хэдвэлээ алдвал болгож хэдэх гэж үзнэ. Алт олмоор байна. Алт, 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 алт. Алт хайрл. Би ч нэрээ цус муутай яваа юм биш үү? Цус нөхтөө шүү. Вау, бороо орчлоо. Бороо орд юм байна үү? Вау, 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 вау. Бороо орч байна. За тэр алтыг надад олдуулах нь үгүй юу? Би хаанаас олох юм болоо? Лоун. Оо, найс. Клинт. Оо, найс. Энд чинь гайгүй өөр өгөөчтэй газар. Ээ. What? It's sleeping гинөө. Мөөг авах гэсэн чинь. Унтчихин гэж авч ийн. Юу гэсэн үг юм? Мөөг унтна гэж юу гэсэн үг юм? За map бол ерөнхийдөө нэг юм далаагаар ингээд хүрээлэгдсэн. Ингээд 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 яваад байна. Энэ чичнд юу вэ? Аа нөгөө гахаа хаан байлгүй мэдгүй. Мэдгүй. Нэг битсэн чи ямар ч амар том газар нутаг нээсэн юм бурхан минь. Хэддий завандаа чи ингээд нээчтгэн. Баямуудынхын учрыг нь олох хэрэгтэй юм байна да. Аль баямд нь юу юу байдгийг сайн сурах хэрэгтэй юм байна. Тэгэх юм бол хэдүүлээ яг зорилго
тодорхойлчвал за тийш явж тэрийг авъя тийш явж энийг авъя гэд яваад тахад байга амар болох бах. Дит. Ус нэ цаа. Күк болж штт. Оо. Хуй, хуй. Ноу, ноу. Э чаас ус болчлоо штт. Оо, ноу, ноу, ноу. Хэдүүлээ нэг гэрте болё. Чолоо олчвал энэ гоё эвдэрдгүү кемпфайр нэгээд яг гэрээ болгоод тэ тэнчэнэ тэгээд мод цодо ургуулаа ингээл аз жаргалтай амьдэрч идэг байх. Үй. Өлөч миний кемпфайрыг гайгүй мө? А гайгүй мэн тэ шүү шүү. Харахугаас намайг хараад байна. Гэсэн чинь нөгөө харж исэн бачгаан алгуулчлоо. За хэдүүлээ энэ аваас дахиад лоу муу олж идэя. Чусаа нөхий ээ тэр арай лоу. Гэсэн чинь лоу нөгөө аваачад болгоод идчихээ. Ават энд тань тэнгүүтлээ энэ туулаг хөө чи гэрлүүгээ ор ор энэ юу вэ сай сүүдэр харсан уу чи гэрлүүгээ ор. Оо та я зүгээр яваа орчт юм те. За баярлаа. Баярлаа. За би ямар ч хэлсэн нэг туулаа агнаад сурчлаа. Хаач явсан тэгэл анг өрөөгөө хийгээл амдирчих юм дөө чавс. Нэг учир байна те. Нэг л нэг тийм цуснд маань нэг юм байна те. Тийм бүр нэг анчин. За ертөнцийн талыг туулаа. Чолоо алтмалт юу ч болсон энэ юу вэ? Атак гин атаклахгүй ч баацсан байна. Баасын авд юм хта. Үхрийн төрлийн юм байна те энэ том сарлаг юм байна шин. Миний сахал ургацсан байна хөөе. Тэ нэр анзаарсан чи сахал ургацсан биш төй. Наа сахал нь ургасаар нэг тийм балиар урт сахалтай нэг тийм нөхөр болох юм байна л та. За цц. Oh my god, зүгээр ингэж алхаж явсаар хагаад өдөр дуусчихдаг те. Гайхамшигтай юм аа. What is that? Чолоо. Нь олцсонгүй те. За яг уу чулуу олж ийна гэдэг чинь болж шүү. Урам ороо авчлаа. Аа. Йоо. Явцгаая бүгдээрээ. Нэр баг илсэн сүл шиг л газар байна. Тэ битүү өвсөл болохоос ш. Кемпфайра би энэ өвстэй газар дээр барил төмөрт автчихгүй байгаа. Иш тишээ хальж гал гараад өгд юм билээ штт. Хичгүй байгаа. Агуугаа. Агуух те. Тэр энэ хараа энэ. За би кемпфайра гялтагнаули. Йоо. Йе. Энэвэр одоо мод байхгүй. Юу хийж шүнийг барнаа. Ятач тийг мод цавчаад. За нэг дөрвөн мод хийчлээ. Шүнийг давчих байгаа.
За туулаан бол энэ гараад ирэв. Гараад ир, туулаа. Туулаа. Би нэг туулаа барьсан байгаа ш нь энийг аг бүг. Тэгээд ит. Оо. За за за. За замдаа гадаа туулаа таарлдууллаа гээд. Тэгэхээр энд дахиад нэг trap маань байж байна. Эвдээ, арагс. Нэг барьж гээд өлбөрч өгчтэй. Надрахуулгаар явж байгаа л унссан багтаа чавс. За энэ туулаг хөөж оруулна. А энэ өөр нيش юм уу? А чи хачих нь хөөе. Энэ өөр нيش энэ те. Ийшэ зэтгэхэд энэ зүүн гар. Оо. Nice. За ингээ хоёр туулаад энэ доор батхад нэг майн байна. Эндээс юу гарах нь вэ? Окей. Алтан л олдохгүй байна да. Энэ аль нүхний тулаа? А чи энэ нүхнийхөө. Окей. Чи энэ нүхнийхөө. Окей. Ээ азгүй. Азгүй тулаа байна да чи. За з логгүй болох гээд байдаг. Яа итэйч. За з явчи явчи. Тэгээ нэг газар очиод кемпфайраа дахиад барьчи. Газар нутгийг нээж лээ. Юугаа хүлээж. Одоо эн чин бүр таг харахгүй болтол бас зай вэ шт нилээ. Тэ. Тэгэхээр оо энэ хараа, энэ хараа, энэ хараа. Энэ минийг ингээ харлаа байж гэх юм таахгүй. За нэлсэн цүл гэж нэрлэмээр энэ өвстэй газар энэ майн бед юм байна. Имэрхүү том том чулуунууд бүгд нэрцсэн. Нэрийг гоё хаглаад юм олд юм байна л да. Гэтэ эндээс юусэн алт гарахгүй байна. Окей. Окей. What? Юунод вэ? Зүгээр гараа. Би жадтай шүү. Ааш хөтэ ямар хурдан өгөл олчих. Йоо. Хүмүүс яаж шүнийг давнаа гэж бодчихсон. Шүн назар их богинохи юм аа. Тэр нь бол би тохируулаагүй шүү. Зүгээр дефолт орн л байсан. За энэ ингээд ийм болж таарлаа. За ингээд явъя. Энэ хараа. Чулуунууд хөвтчихсэн шүү. Зүгээр өөрөө. Эндээс юу гарч ирэх нь вэ? Чулуунууд уу? Доош нь үхвэн үү? За би буухгүй. Оо, энэ чинь баахан чулуутай газар шүү дээ. Nice. Nice. Ха, эндээс гоё юм гарч ирнэ би мэдрээд. Эндээс яг алт гарч ирнэ. Тэр. Алтуу. Nice. Алттай алтсан шүү. Окей. Тэвэл нь шүү дээ. Бүгдээрээ шүү дээ. Оо, энэ юу вэ? Энэ гайгүй амьдрчмаар бүгд гой бэлтцэн юм юу байна уу гүй юу? За энэ ч нэ. Окей. Тэгээд science machine. Окей. Оо, нэгтцэн. За.
Luxury X гэж юм байд юм байна. Гэтэ alt. Энэ сүдрнүүд яах гээд байна? Намайг. Хийж болох юм байхгүй мө тий. Гэм бэ. Окей, окей, окей. Окей, хурцтай болж болох юм байна. Аа, алхтай болж болох юм байна. Бүх төрлийн юмыг балбаж болно гэсэн үг юм байна. Сурч болох юмнууд нь ногоонууд байна. Окей. Хурц сурчээ. Болж байна уу? Энийг backpack-тэй хийчих штэ. За өөр. Ингээ сураа сураа ялчих юм байна шүү дээ. Nice, nice, nice. Сахлаа ус тэгээд энэ үгээрээ. Оо, nice. Түрхэндээ орсон шүү манайха. Түрхэндээ орсон шүү. Ой, энэ маань яагаад унтарч байгаа? Окей. Амдрал зэгцэрч байна. Газ мод цоглуулж ирээд хайд мод. Энэ юу байсан бэ? Pitchfork гинэ. Оо, бош ухаад явчихж байгаа мó тэгээд бүр. Sorry. Оо, тэгээд сүнс дуудаж гаргаж ирчээд өөрөө тэрнтэйгээ алцаад. Яа яа. Яа яа. Чи зүгээр явчихаа. Аа тий, баярлаа. Яа яа яа. Амар бэ. За, инвентарийнхаа эхний хэдэд багажнуудаа аваачих хэрэгтэй юм байна шүү юм. Энэ юу юм бэ? Red gem нэ. Окей. Улаан эрдний чулуу тэр юу вэ? Юу зарсан баг ухаанууд вэ? Баахан гарууд алхаад байна гэсэн чи. Ой, алт. Ой, алт ой. Алт юм байна. What is this? Fake katsuo гинөө? Цихэр жим. Вау. Бэ, жим мэм яах вэ? Гол нь хэдүүлээ. Хүнсгүй. За, эндээс сурч болох юмнууд нь ногоо нь юу байсан бэ? Нүгэр яах юм? А зүгээр гэрээ ингэж хамгаалж байгаа юм аа, тий? Окей. А за, одоо энд юу байна? Алс хийж сурч юм. Төссөн чулуу. Окей. Чат хийгээ сурцсан. Үүдэн модон хашаа юм байна. Оо, энэ мишок хийчлээ ш түй. Ингээ унтчихна. Найс. За, хэдүүлээ тэгээд энэ удаагийн бичлэгээ энэ үргээд дуусгая. Тэгээд та нар таалагдсан байх гэж найдаж байна. Тэгэд цааш нь үргэлжлүүлэх үү яах вэ гэдгийг комент хэсэг дээр бичиж үлдээгээрэй. За тэгээд таалагдсан бол лайк дараарай, subscribe хийж амжаагүй хүмүүс байх юм бол subscribe хийгээрэй. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.